За, сайхан голын эрэг багч нэ. За, ингээд аялал жуулчлалын улиралд ирсэн байна. Mountain Mongolia ч гэсэн шинэ бараа ирсэн байна. Өнөөдөр та нартай бас өшөө олон бараа танилцуулна. Тэгээ бараа танилцуулахаар ингээд ирлээ. Ямар ч нэг хандлтаа олж авах. За, тэгээ тухтаа үзнэ хэдүүл. Энэ бол их хэвтэй хийчих шиг байна. Ингээд шууд өөрсдөө шууд ингээд орчдөг, аягүй амар хийт. Ингээд толгоч. Өө, энэ хараа. Энэ ч нэлээ тогтвортой байх шинжтэй биш үү? Гадна талынх нь уут нь ингээд шууд сандал болчих няраа. Тэр бол нэр үнэхээр аялын бараач нэг юм универсал байх хэрэгтэй л да. Ингэж ич нэг гол нэг ахсаархан авч явахад амар те. Тийм болох нь шүү дээ. Өө, за. Аа? Энэ чинь ийм хар өнгөтэй бас байгаа байхгүй. Тэгвэл ийм жижигхэн байж байгаад ийм хөөрхөн сандал авчих няраа. Юу ерөөс энэ кокпит ингээ харьцуул бараг өндөр нь шацуу юм шүү. Энэ дээр бараг зүгээр юу дасгал хийх юм шүү. Аа? Бараг өө ба хөл хийч. 1 2. За. За, ийм бат бөх юм байна өө. За, аяллын бараанууд чинь тийм овортой байгаад идэв шүү дээ, тэ. Тэр оврын асуудлыг бол ингээд энэ брэнд бол үнэхээр сайн шийдчихсэн байгаа. Тэгээ түрүү ингээд ярьсан дөө. За, тэгээ би ямар ч нэг юм суух сандалтай болоод авлаа. Тэгээд бүгдээр гоё явж сайхан ширээ нь ямар юм байна. Одоо бусад зүйлүүд нь ямар юм бэ гэдгийг бүгдээр хамтдаа үзэцгээе. За, сах. Үба. За, энэгээр ингээд гоё бараанууд нь байж. За, ширээтэй болж авах үед лээ. Ширээтэй болж авъя те. За, одоо ширээн гэхэд ийм сайхан. Энэ захилгаан махилгаан нэг сайн байгаад байгаа юм аа. Ямар ч юм гацч мацах юм байхгүй нээрээ. За, тэгээ бүгд анзаарсан бол ихэнх ингээд ширээнүүд ингээд хоорондоо ингээд цуг үйдэж ширээнийх нь давцсан хөл хоёр нь тэнгүүдэг нэгнийгээ ингээд үрээд муухай болгочих гээд байдаг. Тэгсэн чинь энэ ингээд ийм гоё тасалгаатай хийж өгсөн байгаа байхгүй. За, тэгсэн чинь энэ хараа бүр ингээд детальд бурхан оршино гэдэг дээ. Тэгсэн чинь энэ цахилгаан дээр нь өөрийнхөө брендийн нэрийг бичиж өгсөн байгаа байхгүй. Тэгэхээр ийм нарийн жижиг юмдаа хүртэл ач холбогдол өгч байгаа гэдэг нь харагдаж шít. За, бүгдөө энийг сайхан угсарч үзье тий. Ингээд дээшээ доошоо болж байна. Тэгэхээр одоо ийм налуу газар ингээд тавьсан байсан ч гэсэн одоо нэг талын юу гэдэг ийм ингээд одоо хэдэн сантиметр дээр энэ гурав дахь дээр нь авчирлаа. Нөгөө талын магадгүй бүр ингээд хамгийн эцсийнх дээр нь авчираад энэ хоёр ингээд одоо уруу газар, өгсөр газар хоёр тэнцдэг ч юм уу тий. ингээд радиус нь тэнцээ явчихаар аягүй амар байгаа байхгүй. Тэр ер нь бол энийг бас их их бодож хийж энэ харьцаа самнаас нь авахуулаад угаасаа олон хятадууд ч аягүй өрсөлдөөнтэй. Тэгэхээр ингээд жоохон деталь дээр өөрчлөлт оруулахдаа л тэр брэнд рүү нөгөө тренд нь явах магадлалтай байхгүй. Тийм учраас эднэр чи одоо ингээд ийм нарийн сая тэр сандлыг харсан биз дээ. Уутын нүрэл зүгээр уут байлгаад илүү юм болохгүй шүү дээ. Буцаагаад ингээд өөрийнх нь тавцан болгосч байгаа байхгүй. Бас л айхтар юм аа нэрээс. Үгүй нараа ийм амар нэг ойр зур юм ярьж явах зурдаа л ингээд босгочих шүү дээ. Э, бурхан минь, энэ чи юу вэ? Тийм бат. Өө, нараа. Чи бараг төмөр юм шүү. Төмөр юм шүү дээ. Нараа. Янз юм. За энэ чи нэг юм баац юм аа. Энийг энэ нараа ийм гоё энэ хүртэл ингээд тусдаа энийг ингээд шууд ингээд хийчих болно ш дотор. Тэгсэн чинь бас тусдаа юм уут хийж өгсөн байгаа байхгүй. За, ингээд бодвол энэ дээр нь ингэж угсардаг баг. За, энийг ингэж тааруулаад ингэж угсардаг бололтой юм байна. Тийм байна. Э, нараа. Зүг бай. За, энийг яг ингэж хийчих юм байна. За, энэ ч амар юм байна. За, энд бол дороо юмтай байгаа. За, тэгнэ. Өө, нараа. Өө, нараа. Өө, nice. 5 5 5. Бүгд харж байгаа хөө ийм одоо ингэж энийг ингээд яхах ийм амар юм шүү дээ. За ингэж. За, ямар ч юм сайхан ширээ тоолоод өөр одоо энэ дотор юм үлдчихв. А, нэг ийм юм байна. Аа, ийм нүхнүүд байгаа гэсэн. Энийг одоо ингэж нүх рүүгээ ингэж хийгээд тэгээд юм үлгэдэг байх нь шүү дээ. Энэ рүү хийж болох юм байна. Эднэр лүү ч хийж болох юм байна. Тэгээ ойр зурх юмнуудыг өлгөчхөд боломжтой юм гоё. Өлгүүртэй юм. Энэ сандал чи их гоё гоё сандал байгаа гэдэг. Аа, за энэ бол ерөнхийдөө саяныхтай юу юм бэ? Адилхан юм байна. Тэгээд ийм гоё дэртэй юм байна. Бодвол хойшоо ингээд гоё хэвтэх байх. Тэгээд л задалж үзье. Окей. За. За, та бүхэн бол эхний сандлыг харсан. За, одоо энэ бол хоёр дахь сандлынх иймхэн байсан шүү дээ. Саяны деталуудыг эвлүүлээд ийм болчих. За, энийг ингээд бүтцийг хараад тахаар за энэ дээр бас ингээд right L гээд одоо баруун зүүнийг заагаад өгсөн. За, ингээд та нар бүгд ингээ анзаарвал энэ ийм шууд ийм тэгш өнцөгт ийм биш байгаа байхгүй. Трапез буюу жоох ийм градустай болоод өгч байгаа. Ингэхээр яах вэ гэхээр илүү даацтай гэсэн. Тэгэхээр би та нарт даацыг үзүүлнэ. За, одоо дээд талынх нь юу углааг углаадах. За, сандлаа тал талаас нь харж үзлээ. Энийг бол ер нь нэлээд ийм инженерийн хувьд нэлээд бас бодсон, их бодсон байгаа юм чинь харагдаж байна. За, детальд маш их юм байна. За, яриад байвал зөндөө цаг авах байх. Гэхдээ бас ярих учиртай учраас тодорхой ярья. За, одоо энийг анзаар даа. Энийг зүгээр хөл хийж болно шүү дээ. Гэтэл энэ ингээд ийм өндгөн тулгууртай. Энийг ингээд салгасан ч болно. Тэгээ энэ ийм өндгөн тулгууртай учраас одоо ямар ч градус, ийм тэгшхэн градус байна уу? Эсвэл энэ дээр ингээд дарахад ингээд ямар ч градус таарна гэсэн үг. Тэгэхээр энэ илүү юм тэнцвэртэй. За, энийгээ ийм гоё тэгш өнцөг хэлбэртэй хийж өгсөн мөртлөө ийшээгээ трапезан ороод ирэхээр энэ илүү ийм тулгуур сайтай бат хөх болж ирэх гэсэн. За, энд ийм гоё кормотой байна. За, тэгээд ерөөсө деталь зөндөө юм байна. Энэ дээр ингээд сандлаа холих гээд байвал энэ дээр ингээ гоё нэрнүүдээ наасан ч болох юм байна. За, нэг сууж үзье дээ бүгд. Whoa! Nice, а? Яг нэр нь тэрвэрлж байгаа юм шиг санагдчих штэ. За, түрүүний бас нэг санал өстэй. Би тэр энэ хоёр эдний гослыг ойлгочлоо. Энэ ингээд госоороо ингээд зөндөө олон бараанд байгаа байхгүй юу? Тэгвэл маш их бодсон байна энэ хараа. Энийг би зүгээр нэг сандал юм болов гэсэн чинь бас энэ хараа энтэйгээ хослох юм байна штэ. Энэ хараа бүр энийг хүртэл бодсон юм штэ. Нөгөө тал чинь. Тэ. Энэ сандалгүй бол бас ингээд суувал тухтай юу тухтай байна. Тэгэхдээ бас бүрэн гүйц тухтай биш байна. А энэ сандлыг оруулж ирээд ингээ суухаар бол үнэхээр тухтай юм байна уу. Ёстой ярилтгүй. Зүгээр ирээл суугаал үз заяа бүгд. Аа, энэ ч бараг нэр яг унтах гэж шээ. За, бүгд дараагийнхын бараа руу оръё. Үнэхээр гоё юм байна уу. За, дараагийнх нь юу вэ? Энэ ямар хөөрхөн юм бэ? За, энд бас нэг сандал энэ нараа. За, ер нь та нар анзаарч байвал өнгө нь ийм ногоон байгаа, хар байгаа. Тэгээ өөрсдөө мэдээ зөв сонгоод аваарай за. Тэр бүх төрөл нь адилхан ногоон хар өнгөтэй байгаа гэсэн үг шүү заа. За, энэ ч гэсэн ийм ногоон сандал байгаа гэсэн үг. За, бүгд рүү задлаад үзье. Ер нь үнэхээр тийм авсаархан байх гэж л үзсэн юм байна уу? Аа. Оо, энэ хараа. Янз ингэж болоо хэд сэгсрээл өөр эвлэл. За нэр нөгөө эрэгтэйчүүд хэзээ ч том болдгоо гэж шиг тий. За. За, ингээ угсаа орч шít эдгээр л амарх. Энэ нэр бас уул ингээ орчтой шүү манайх. Энэ хоёр лугаа ийм хоёр шинжтэй хийгээд өгсөн. Нэг шинжтэй хийж болно шүү дээ. Гэтэл хоёр шинжтэй хийгээд өгсөн. Их бодсон байгаа маа. За, ингээд уутаа хийчихнэ шүү дээ. Ер нь бол энэ хоёр лугаа хийчихнэ. Энэ хараа. За тийм ингээл ерөөсөө сандлууд дээр ингээд суунгуут шууд ингээл тосоод авч байна. Тэгэхээр хүний биеийн бас анатомиг кайн социологи гэж байд юм да. Тэр их судалсан байна. За, дөрөв дэх сандал. Та нар яг юу байгаа гэж бодож байна бүгд тэрээ. Нэр юм unboxing хийж бас их гоё юм а тий. За, ер нь ингээ анзаарсан чинь нараа энд нэг хөөрхөн хүү, энд нэг хөөрхөн охин, энд ээж юм болов. Энэ бараг аав юм шиг байна над. За, бүгд тэрээ үзье. За, ялгаа ахгүй нөгөө л технологи чинь ингээ байж байгаа байхгүй. За, энийг би та нарт угсарч үзүүлье зэ. За, ингээ дөрөв дэх сандлаас ах угсарчлаа. Дөрөв дэх сандлаа угсарчлаа. За, нэг юм анзаарсан чинь энэ доороо хөл нь ингээ сунд юм биш үү манайх энаараа. Ингээ сунд юм байна. Тэр энэ хоёр сунд юм байна гэсэн үг. За, энэ дээр бол ингээ сайхан аа бах нь шүү дээ. Тэр нилээ хүнд жинтэй хүн байсан ч гэсэн бас энэ болохоор л ид харагдаад байна. Одоо энэ хараа за яг намайг суухыг хар. Доошогоо ингээл тосоод авчихна. Хараа. Тэгэхээр энэ нэгсэндээ ингээд нахилцаад хаар хүнд ямар ч хүнд жинтээс хүн жин бол даахаар юм байна. За, бас л их тухтай юм байна. За, ингээд аав, ээж, охин, хүү гэдэг ингээд сандлнууд байна. За, уутнууд энэ бүгд ингээд харж байгаа ийм жижигхэн уутнууд бүгд багтаж байгаа. Дөрөв дэх сандлынх, гурав дахь сандлынх, ингээ хоёр дахь сандлынх, эхний сандлынх нь уут нь өөрөө дээд талынх нь болчихж байгаа. За, энэ бас л адилхан энэ араа. Ер нь бол инженерийн нэлээд сайн шийдэлтэй байгаа нь ингээ бүгд харагдаж байгаа юм нэлээд юм өргөн. Аа, тэгэнгүүтээ ингээд бас юм трапез байдлаар оруулаад өгсөн учраас энэ бол бас нэлээд даацтай л гэдэг байгаа юм да. За, энэ нь болохоор одоо яг энэ сандал шиг биш байгаа даа. Тэгэхээр нэгээс тухай хүндээ таарж энэ маань өөрөө ингэж онгойж өгнө гэдэг нь ингээд харагдаад байгаа. За, энэ даацыг бүгдээрээ үзье. Энэ бол нэлээд даацтай гэдэг. За, би бол 80 кг жинтэй. Тэ. Энэ нараа намилцсан л юм биш тэрсэн. За, энэ бол нэлээд даацтай. За, энэ дээр мэдээж юм гоё дэртэй байна. За, үсрэрлээ шүү. 1 2 3 тэ. Аа, энэ нараа. Яах ч вэ? За, ийм сайхан бат бөх эд ирсэн байна. За, тэгээд авсаархан мөртлөө бат бөх гэдэг л хоёр юмыг шингээгээд өгсөн байхаар чи одоо яах вэ?. Энэ ста алгаар юм байна нэр. За одоо өөр юу ярих вэ? Тэгэл авсаархан бат бөхөө бат бөх. Тэ гоё гоё. Тэгээ тэнд ширээ байна. Зөндөө юм байна уу. Энэ яг нэг сайхан ингээ байгальд ингээ суусан чинь нэг юм дарга шиг мэдрэмж аваад тах юм. Тэ нэр ингээ суухад одоо өвдөг ингээ тулж байгаа юм байхгүй нараа. Ийм гоё суух эвтэйхэн байна. За энэ ширээгээ бол ярьж дуусаагүй байна хэдүүлээ. Одоо ингээ ширээгээ өргөтгөнө. За гэхдээ энийг нэгэ та нар маань тусдаа авч болно. А гэхдээ юм шиг нэгэд бас комбоор бол гоё шүү дээ. За энэ шууд ингээ угалч тийм байна, айгу амар юм байна. Шууд угалчих нь байна. За энэ хөл нь байна. За хөл нь өөрөө ингээ сунана. Энэ их ухаантай нараа. энд ингээ стоп гэж бичсэн байна. Стоп дээр ирлээ. Тарууллаа, эргүүллээ, хөдлөхгүй. За. Юус бас их. Ер нь бол аль болоход яаж хүнд ийм амар байх уу, тав тухтай байх уу, бас бат бөх байх уу гэдэг бүх талаас нь л одоо их бодож те. Нэлээд толгой ажиллуулсан харагдаж байна энэ. За. За энэ хараад гэсэн энд бас нэг ийм одоо энд бас нэг ийм биш үү те. Тэгэхээр энэ чинь ахиад нэг ширээ угсарч болдог гэсэн үг. За хэдүүлээ туршиж үзье. Найрлаа суухад нэг юм урт ширээ хэрэг болдог те. Тэгсэн чинь энэ бас тэгэх боломжтой юм байна. За. Ахиад ялгаа авахгүй яг нэг ийм ширээгээ сайхан энд тавилаа. За энэ ороод ирэхээр энэ ч хэрэггүй байна дөө. Энэ хөлөө авчна. За энийг таадаа бүгдөрөө. Энэ яг юуны зай юм бол тэ. За бодож байгаарай. За гоё коммент хэсэг дээр гоё бичээрэй. Тэ. За энэ хараа ингээд орж байгаа юм чи. Энэ ингэж орж таарах нэ тэ. Энэ хараа. Ингээд ийм сайхан урт. За ийм урт ширээ болчихж ш тэ. Энэ зайд чи юу байсан нь хүчээр зангилааг нь тайлж өгье. За энд бол ийм зүйл байжээ. За тэгэхээр эндээ ингээ газаа хийчихнэ гэсэн үг. За энд бол ингээ холболтууд нь байж байна. Өндрийн газ нь холбогдчихно. Зүгээр энгийн газнаас холбогдчихно гэсэн үг. За тэгээд ингээ хийчихнэ. За энэ дээр бол ингээд сайхан данхтай цайгаа чанж болох нь байна. Ингээд сайхан кофегоо чанж болох нь байна. За энэ очлуураараа өөр дөр очлууртай учраас ямар нэг ингээд гал ингээд хэрэглээд байхгүй. Очлуураараа асаачихна, ихсэг чинь багасгах чинь. Хамгийн гоё нь юу гэж цаад болчих юмыг дутуу үлдээхгүй шүү дээ. Энэ хараа. Ингээ энгийн үед ч гэсэн ингээ өөрийнх нь хөл дээр ингээ ашиглаж болж байгаа байхгүй. Ингээ ашиглаж болж байгаа. За тэгээд ингээд хүмүүс очиод ингээд энэ халуун газ чи ингээд доороос нь барьж аваад байвал яах вэ? Гэтэл энэ чинь шинжийн хийсэн байгаа. За айхтар хүмүүс энэ. За ингээд харъя л та. За би энэ хийч. За ингээ суувал нэрээ үнэхээр бас гоё мэдрэмж авах юм байна. За энэ дотор ингээ багтчихж байгаа. За энэ хараа ийм урт. За энэ ширээ чинь дуусаагүй байсан байна өө манайхаа энэ хараа. Ийм нэг гоё тавцан байна. За энэ ингэдэм юм байна. Ингээд тогтоолоо. За энэ бол ингээд амархан энэ хараа энэ хоёрыг ингээд тогтоож байгаа шүү. За ингээд тогтоолоо. Энийг дээр нь энэ хараа ингээд болоо. Тэгээд энэ дээр бол ингээд юмнуудаа үлгэж болох нь хэлнэ шүү дээ. Тэр үеийн дотор нь одоо хоёр ширээний чинь дотор юу байгаа даа. Нэг юм үлгүүр байгаа. Тэр үлгүүртээ ингээд дүүжлээд ингээд юмнуудаа үлгэж болно. За ингээд хардаа бүхлээр нь за энэ сандлаа энэ тавьчих. Чи одоо ингэ болчихж байгаа юм бол гэсэн чи болоогүй байсан юм байна. За ямар ч танаас ширээ сандаа танилцууллаа. Өөр нэг гоё юм байгаа. За тэрийг танилцуулъя. За та нарт дараагийнхан бараг танилцуулъя. За би нэг гоё эвлүүл хэлье заяа. Явж юм жоохон бас юм жоохон авсаархан юм байна. Юу ч гарч ирж мэдэн дээ эндээс. Зөө зэнараа юу ч гарч ирж магадгүй гэж би хэлээ өстэй. Эвгүй байгаа өстэй тий. За ингээд бороо орчлоо манайхаа. Ингээ зөндөө дахиад гоё юмнууд байгаа заяа. Дараа нь тэдэнд ингээ үргэлжлүүлээд өөр видеогоор оруулъя заяа. Тэгээ манайх ийм гоё дүүжин дайчин байна. Тэнд гоё ширээнүүд байна. За энэ манай энэ хөөрхөн дүү бас хураагаа ачжээ. За тэгээд гоё сандлууд маань тэнцээ байж гин. За хөө ичээсээр босмооргүй. Энэ хараа. Ёстой гоё юм бэ. Өө энэ хараа. Дүүжин. Оо бараг ингээд дээшээгээ од харж мараал гэвтэл бүр оо чинчаа нэр. Гоё юм байна. Гоё госоороо бол ингээ госоороо гоё ингээ дүүжин дайжин дайнараа. Яа хоорондоо хөөрхөн юм а яриа тэгээд хөөрхөн юм бас романтик орчин бүрдчих юм байна. Хүн чинь ингээд бүүвэлүүлээд байхаар ингээд айгүй гоё юм тухтай тааламжтай мэдрэмж өгдөг юм шүү дээ. Янз энараа. За ингээд ширээнүүд маань байж байна. За, тав тухтай аялаарай Mountain Mongolia.